Өглөөний мэнд. Өнөөдөр Монгол Улсын их сургууль дээр манайх нэг сургалт хэрэгжүүлэхээр хамтран ажиллахаар болоод өнгөрсөн 7 хоногт гэрээ хэлэлцээрээ хийгээ, тэгээд өнөөдөр сургалт нь эхэлж байгаа. Тэгээд өглөө би гадаад багштайгаа очиод сургалтаа амжилттай эхлүүлж эхлээ. Бас нэг том ажлын ард гарлаа. Өнөөдөр шинэ 7 хоногийн дөнгөж 2 дахь өдөр. Тэгээд 7 хоног маань бас аягүй гоё эхэлж гин, амжилттай эхэлж гин. Тэгээд яагаад ч юм энэ 7 хоног тэр чигтээ л тийм завгүй, амжилтаар дүүрэн өнгөрөх юм шиг санагдаад байна. Тэгээд бүх юм төлөвлөгөөнийхөө дагуу явах юм бол амжилттай дуусна гэж найдаж байна. Өнөөдөр гадаа ёстой гоё байна. Яагаад ч юм ойд өглөө сэрээд л хүйтэрчих болов гэж бодохоор дулаахан байх юм. <laughs> Өчигдөр өглөө болсон чинь бол цасаа шуураад цаснаас аягүй орчихсон байсан чинь өнөөдөр харин гайгүй юм шиг. Гоё дулаахан байна. Тэгээд сургалтаа амарч эхлэлцэн. Явж байна. Та нарын маань ажил сайн биз дээ. Ингээд нэг гадаа юм ингээ бичлэг хийгээд явахлаар хүмүүс жоохон эвгүй хараад л байдаг. Гэхдээ надаас тэр зөндөө л ингээ бичлэг хийгээд явж байгаа хүмүүс зөндөө байгаа тий. Тэгээ тийм болохоор би ерөөсөө нэг санаа зовдоггүй. Яг тэгээд анх эхэлж байхад ингээ гадуур бичиж байхад аягүй хэцүү байсан. Ингээ эвгүй ингээ миний ярьж байгааг монгол хүмүүс нь ч бүгд л ойлгож байгаа шүү дээ. Тэгээ яхаа жоохон эвгүй байсан. Одоо болохоор бүр тоохоо больчихсон. Тэр нь ч бараг амар юм шиг санагдаад байгаа. Дүүгээ сургууль тэмцсэн. Тэгэхээр болохоор өдөөг ингээд сургуулиуд байдаг юм бэ. Этүүгэн гэснээс та нар этүүгний бишгийг идэж үзсэн үү? Кома дээр би ханаа төөгийн хоёр хануу төөг ойлоо. Хамгийн гоё бишгээтэй газар хаана вэ гээд нэвтрүүлэг хийгээд байдаг. Та тэр бишгээ энэ тэр яах вэ? Нийгэм дэлхийн юм хамт яриад явах уу? Яг анх бол бичлэг хийгээ явахад аягүй эвгүй байсан. Яг үнэндээ. Тэгээд нөгөө юу ярихаа мэдэхгүй ингээд жоохон сандарсан. Ер нь жоохон эвгүй шүү дээ, ингээд утсаа бариад яриад яваад байхаар чи хүмүүс хараад л. Яг одоо бас нэг үе бодоход хүмүүс влог хийдэг хүмүүсээс аягүй мэддэг болчихсон, ойлгодог болчихсон, энэ дүрсээ авч байгаа бичлэг хийж байгаа юм байна гээд тий. Бас ойлгохгүй хүмүүс бас байгаа. За тэгээд бүгдээрээ өнөөдрийн миний ажлын нэг өдөр хэрхэн өнгөрдөг та нартай танилцуулъя. Тэгээд хамтдаа. Жаахан гадуур ажил гүйцэтгэж явъя гэсэн чинь тэр л түгжрээ нөө. Аймар түгжрээт. Нөө нэг та нар бүгдээ нэг осор жамааг үздэг үсттэй. Осор жамаагийн live дээр цаа чинь 13 уруудаад явж байхдаа live хийсэн байсан тий. Хэвээ манайхан замаа гэрээсээ л битгий гараарай, ганцхан юм захи хэвээ гадаа нүл түгжрээтэй юм шиг гэдэг л хэвээ үнэн байна. Та тэр live ыг үзсэн үү? Хаас нөө машин авсан тий, нэг халтур хийгээд байгаа шүү дээ. Паа. Тэгээ хэвээ манайхан битгий л гэрээсээ гараарай, хэвээ аймар түгжрээтэй юм гэ тэгээд байсан. Сүнс нэр байна. Бага болчих. Тэнийг Одоо нөгөө нэг монголчууд бас аягүй их тийм та мэдэхгүй нөгөө нэг Positive Mongolians гээд Төвшөө Дөлгөөн гээд нэг хоёр гэр бүл хийдэг. Тэр хоёр чинь бас ингээд нөгөө vlog хийдэг байхгүй юу? YouTube-д аягүй олон ерөнхийдөө контентуудыг хийдэг. Тэгээ тэр хоёрыг ингээд гадуур ингээд явахлаар хэн ч юу ч хэлэхгүй. Тэгээ видеогоо хийгээ явж байгаа. Тэр намайг хийгээ явахаар хүмүүс нэг муухай хараад байгаа гэж санагдаа санаад байгаа. Тийм танил бол сурааг бол байхгүй. Манай охин Би их тэгвэл удахгүй олонны танил болоод ирэхээр сурчих юм шүү. Тийм шүү дээ. Манай охин тэр юу л үзээд байдаг шүү дээ. Бас нэг Америкийн хоёр гэр бүл би залуухан хоёр хүүхэдтэй тэрийг л их үздэг. Хөөр хөөр тэр үздэг. Ace Family юм болов. Хүмүүс хэн гэдэг билээ тий. Аа, Mongolian family ямар юм билээ? Аа, Mongolian family гэх бэлгийн юм баяр. Аугаа нөгөө маникюрчин. Тий, хин. Нөхөр нь нөгөө яаж байгаа сүүлдээ зурагчин болчтой. Баглаа нөгөө тий. Нөхөр нь Тэмүүжин. Тий. Тэр хоёр. Охин нь Наара. А тий, Наара тий. Тий. Анука тэрний улаан пэн. Тийм үү. Нэг банди нь Очихороо надаа үзүүлдэг хөөхөө. Канука гэх тий ингээд охин банди хоёртой гэр бүлээрээ тий. Тэр охин тий ярьж байгаа. Багасаа үер гэсэн тий тэр хоёр. Тий, Америкт очоод одоо эхнэр нь болохоор Аа, би тэр хоёрыг чи үздэг байсан юм уу? Тэгээ сүүлдээ нөө нэг айгүй завгүй юм шиг болсон шүү дээ. Хоёр хүүхэдтэй тэгэл эхнэр нь ажил мажил нөхөр нь ажил гээл. Тэгээд хот хот дамжаад явчихдаг тий. Тэр хоёр уу? Гоё юм шиг байгаа. Тийш тий. Тийш тийш бас нэг хоёр хоногоор явчихдаг юм биш үү ажил. Ажил маял яваал. Тий, ажиллаа. Хормын бичлэг мичлэг хийгээд. Тий, эхнэр нь нөгөө нүүр будалт хийгээл хормын тий зураг авалт тий. Янз бүр нөгөө загвар өмсөгчдийн сэтгүүлийн нүүр буддаг юм билээ. Эхнэр нь. Тэр их хөөрхөө. Аяа ала очихоор Анака үзүүлдэг надад. Тэр хоёр гоё гоё. Тэгээ одоо ингээд зөндөө ингээ олон танил болсон туршлагатай хүмүүс видеог үзэж аа ингэж хийдэг юм байна влог гэж бас айгүй шинэ санаа юм сурдаг шүү дээ тэднийг видеог нь үзэхээр. Сурсан юм шиг. Харин сурах юм зөндөө нөө. Би ч одоохондоо зүгээр видеогоо л эвлүү сураад сурч байна. Нэг анхныхаа бол арай гайгүй. Би ч тэгээ бүр мэрэгших байлгүй. Тэгэж тэгээ нээлттэй тэгээд 30 гараад 40 төхөөд ирэхээр тэгээд лектор үлээ юу үлээ тийм болохгүй. Энд тэнд ярилцлага хийгээл мөнгө аваад. Хэл ам сайтай юм чинь. Тий, хэл амтай сайтай юм чи тий. Нэг зөв ярьдаг болохгүй. Үгүй хэл ам сайтай гэсэн чинь хүмүүс хэрүүлчихээ бодчиход байна. Тэр талаар нь биш ш. Яа энэ би ч өстой жолооч болж чадахгүй юм байна уу энэ тэндээс машин орж ирээд. Одоо ийм цемент зуурдаг машин араасаа мөргөөсөр байгаа та. Тэгж байгаа жолооч гэнэт гэнэт зогсож байгаа дөө. За өнөөдөр 10 сарын хэдэнд болдог билээ яг би чинь хааль юм шиг. 10 сарын 30-нд 30 31. 30 31-ийн хавьцаа хааль юм болдог те. Тэгээд бид хэд өнөөдөр Сантиста сурдаг нийт нөгөө нэг хүүхдүүддээ зориулаад суралцагч оюутнуудаа зориулаад нэг давхар хоёр давхар чимэгч байгаа. Тэгээд бид нар чимэглэлүүдээ ерөнхийдөө нөгөө нэг аваад ирсэн. Тэгээ яаж чимэглэх үү гэдгээ энэ дээр ярилцъя. Тэгээд гоё хайч тийм ээ тий. Ингээд чимэглэх юм. Ингээд зурч. Тийм бэ. Ингээд зурч. Шууд тийм. Ямар лаг зурчихсан. Тэгээд гэх мэтчилэн ингээ хулгын энэ бид нар одоо хайчлан тэгээд хананы ингээ шатны хажуугаар нааж маань жижигхэн зураг наахлаар жоохон юу гэдэг ажиллагаа их байдаг тий хайшлаад наад гэхлээр энэ арай сарьсан байгаа хайшлаад байгаа хэцүү байдаг юм байна. Тийм ээ нарийн хэтэрхий. Яа. За би ямар ч очоод тэгвэл цагаан дээр хар дээр ч хамаагүй ямар ч нэг хэдэн аймшиг юм хэвлээд ирнэ. Сарьсан багваахан шулам, алз, pumpkin гэсэн тий. Тэгэхээр 2 жилийн өмнөх жилийн ангийнхан зураг. Ямар лаг зургийг авьяастай юм бэ тий? Чон моныг бол бүр лаг зурсан байна шүү дээ. Энэ чоныг харт нөгөө хаачсан ийшээ хийх үү? Аймар тэгж хурдан хайчилж чадахгүй юм шиг шүү дээ. Би жоохон хайшлахад хялбархан ирнэ том том хай хэвлээд ирэх үү? юм биш үү. Тэгээ pumpkin бас нэлийн байж байгаа. Ийм pumpkin байх, ийм зэвүүн pumpkin. Аа за энийг гулбар шан дээр хийчих юм биш. Гулбар шар дээр хараар хийчихвэл. За. Аа, хайр хүний сонсож байгаа бол тэгэл YouTube-ээс MP3-аар татаж аваад тэгэл. Тий. YouTube биш. Юм юм. Тэгээд л YouTube дээр юм байна уу? Google ах YouTube гэж хоёр гэж байгаа шээ. Тий, тий. Найм. Нээрээ тийш үү. Харин тэр хоёр байхгүй надад. Тэгээ Болор эгч яахгүй тусар. А, Болор одоо юу юм бэ? Болор эгч юм уу? Болор эгч гэдэг шүү дээ.